За хүмүүстийн үдшийн амгалан ялтгая. Өнөөдөр 2026 оны 5 сарын 14-нд пүрэв гараг. Өнөөдрийн мэдээгээр Америкийн ерөнхийлөгч Трампын Хятад улсад хийж байгаа ажлтай холбоотой той мэдээг өгье. За манай Вашингтон дэс-ийн цагаар бол урьд шөнө Трампын Хятадд хийж байгаа төрийн ажлын анхны бөгөөд маш чухал өдөр болж өнгөрлөө. 14-нд Трампыг Хятадын ардын их хурлын тэргүүлэгчдийн танхимд хүлээн авч улмаар ерөнхийлөгч парламентын нэгдсэн чуулганд үг хэлсэн. За мөн өдөр Хятадын дарга ерөнхийлөгч Трамп болон түүнийг дагалдаж яваа сайд дарга нар мөн бизнесийн төлөөлөлтөд хүндэтгэлийн зоог барьж улмаар та бүхний харж байгаачлан Трамп ши дарга нар Бээжин хот дахь Тэнгэрийн сүмд зочилсон зэрэг арга хэмжээнүүд болж өнгөрлөө. Харин энэ өдрийн хамгийн чухал үйл явдал бол мэдээж хоёр ерөнхийлөгчийн үндсэндээ 2 цаг орчим үргэлжилсэн хаалттай уулзалт ирээ. Нэгэнт хаалттай нууц уулзалт болсон учраас тус уулзалтанд чухам ямар асуудлыг ямар хэмжээнд ярилцсан улмаар ямар үр дүнд хүрсэн зэрэг мэдээлэл мэдээж тодорхой бус байгаа боловч уулзалтын дараагаар хоёр орны засгийн газруудаас гаргасан мэдээллүүдээс дэлхийн хэвлэлүүд бол уулзалтаар яригдсан асуудлуудын тухай таамаг дэвшүүлж ярилцаж байна. Мэдээллийн хэрэгслүүдээр бол энэ үйл явдалтай холбоотой маш олон мэдээж өөр өнцгөөс ярьж тайлбарлаж байгаа. Харин эдгээр ялгаатай мэдээллүүдээс харьцангуй хоорондоо нийцэж байгаа цөөн сонирхолтой мэдээллүүдийг бас ерөнхийд нь тоомлж үзье гэж бодож байна. Юуны өмнө хэвлэлүүдийн санал нэгтээ ярьж тайлбарлаж байгаа нэг зүйл бол Хятад улсын хувьд энэ ажлалаар Америкийн Тайванд нөлөөлөх нөлөөллийг багасгах. Улмаар цаашид бол Тайваны арлаар Хятад улсад ямар ч тохиролцоо хийхгүй гэдгээ маш тодорхой бөгөөд зарим талаар нэлээд хатуу эрс шийдэмгий гэж хэлж болох үгсийг ашиглаж илэрхийллээ. Хятадын төв хэвлэлд гарсан мэдээнд дурдахтай бол Америк Хятадын Хятадын харилцаа бол Америкийн Тайваны талаар барих бодлогоос шууд хамаарна. Хэрвээ Тайваны асуудлыг Хятадын мэдээлэлд үлдээвэл хоёр орон удаан хугацаанд инх тайван оршин тогтнож амар сайхандаа жаргах болно гэж мэдээлж байна. Харин эсвэргээрээ хэрвээ Америкийн эзэн улсад Тайваны талаар Хятад улсын барьж байгаа бодлогоос эсрэг бодлого үйл ажиллагаа явуулсан нөхцөлд хоёр орон инх тайван зэрцэж орших боломжгүй цаашлаад сөргөлдөөн төрөх боломжтой гэж сүрдүүлж байна. Үүнийг бол усан дээр гал астгүйтэй адилтгаж зүйрлсэн байна. Хоёр ерөнхийлөгчийн нууц уулзалт дуусмагц Хятадын төрийн мэдлийн төв телевизээр энэ мэдээг шууд шуурхаа нийтүүлсэн нь Хятад улсын хувьд Тайваны асуудлыг хамгийн чухалд нэн тэргүүнд тавьж байгааг илэрхийлж байна гэж үзэхээр байна. Харин Америкийн эзэн улсын талаас бол Тайвантай холбоотой ямар ч мэдээ тайлбар гаргахгүй байгаа нь Америкийн хувьд бол Тайваны талаарх уламжлалт бодлогоос буулт хийхгүй. Тиймээс энэхүү асуудалд ихээхэн хойроо болгоомжтой хандаж байгаа гэсэн таамаг хийхээр байна. Америкийн хувьд бол үндсэндээ Хятадын төрийн бодлого болох нэг улс хоёр систем гэсэн бодлогыг хүндэтгэж үздэг. Тиймээс Тайваныг тусгаар тогтносон улс гэж үздэггүй боловч харин тус арал бол чөлөөтэй бөгөөд арчилсан байх ёстой гэж үздэг. Тиймээс Америкийн хувьд Тайваны аралд улс төрийн дэмжлэг өгүүлэхээс гадна тус аралд шууд зэвсэг нийлүүлж худалдсаар өнөө хүрсэн байдаг. Тэр шийдвэр хэрвээ Хятад улс Тайваны арлыг хүчээр эзлэх орлого хийвэл Америкийн зүгээс зүгээр хараа суухгүй гэсэн байр суурийг Америкийн үеийн засгийн газрууд баримталж байгаа. Тухайлбал өнгөрсөн оны 11-р сард Америкийн эзэн улс Тайванд $25 тэрбум зэвсэг борлуулахаар баталсан байдаг. Тиймээс Хятадын хувьд бол энэ удаагийн ажлалаар Трампаас Тайваны талаарх уламжлалт бодлогоос татгалзах. Наад зах нь зэвсгийн худалдааг хориглох зэрэг нөхцлүүдийг тулгууж байж болохоор байна.
За харин нөгөө талд Хятад улсын хувьд бол одоо Тайваны асуудлаас бусад бүх асуудлаар Америкийн эзэн улсын талтай одоо наадтай цаантай тохиролцоо хийж хамтран ажиллана гэсэн өнгө аясыг илэрхийлж байгаа. За ялангуяа худалдааны тал дээр одоо Хятадууд Америктэй харилцан ашигтай яг хэлэлцээр одоо хийхэд нээлттэй гэсэн мессежийг бол өгч байна. За үүний хүрээнд ч уулзалтын мөрөөр нааштай үр дүнгууд гарч байгаа тухай цагаан ордон бол мэдээлж байгаа. За тухайлбал Америкийн эзэн улс Хятад орнууд бол Иран улс зүүн зэвсэгтэй байж болохгүй гэдэг зарчмаар санал нэгдсэн тухай мэдээлж байна. За мөн Америкийн эзэн улсын мэдээллийн хэрэгслүүдээр мэдээлж байгаа бас нэг сонин мэдээ бол Хятад улс Ираны одоо хямралыг шийдвэрлэхэд бүхий л нөөц боломжоор Америкт туслахад бэлэн гэдгээ одоо илэрхийлээд за цаашдаа Америкийн эзэн улсаас одоо газрын тосны бүтээгдэхүүн одоо худалдан авалтаа нэмэгдүүлэх болсон тухай мэдээлж байна. За Трампын хувьд бол Америкийн одоо хөдөө аж ахуйн бүтээгдэхүүний борлуулалтыг одоо нэмэгдүүлэх мөн түүнчлэн одоо газрын ховор элементийн одоо импортын хориг зэрэг асуудлуудыг тавьж за эдгээрт нь бол Хятадын талаас нэг ялангуяа одоо худалдааны асуудлуудад нааштай хандаж байгаа бололттой байна. За өдөрхөн мэдэж байгаа Хятад улс бол одоо газрын ховор элементийн одоо 93% одоо дангаараа хяндаг ийм улс орн. За Америк бол саяын одоо Ираны дайны улмаас ихээхэн хэмжээний одоо зэвсэг сум нарийн технологийн одоо пуужингуудаа штаж дуусгаад байгаа. Тиймээс зэвсгийн нөөцөө одоо буцаан сэргээхэд газрын ховор элементийн хэрэгцээ урд урдаас одоо чухал болсон тухай ажиглагчид үзэж тайлбарлаж байгаамаа. За гэтэл худалдааны дайны улмаас Хятадын засгийн газар газрын ховор элементийн одоо экспортод хориг тавиад байгаа. За тиймээс энэхүү асуудал бол одоо айшлалын үед эргэж байгаа чухал асуудлуудад зүй ёсоор багтаж байна. За ийхүү Хятад улсын зүгээс худалдааны чиглэлд гаргаж байгаа одоо санаачлалгуудын хариуд Америкийн зүгээс Хятад улсад тавиад байгаа одоо бичил процессорын одоо хоригоо хэсэгчлэн цуцалж за Хятадын одоо нэр бүхий 10 компанид за Nvidia компанийн одоо бичил чип борлуулах зөвшөөрөл олгосон тухай мэдээлж байна. За мөн сангийн сайд Бесенти яснаас үзэхэд Хятадын талаас одоо олон тооны Боинг онгоцны захиалга одоо өгөхөөр ярилцаж байгаа тухайч ярьсан байна. За харин Америкийн эзэн улсын хувьд бол одоо Ираны нөхцөл байдал Хормузын хоолой зэрэг за маш чухал одоо хоолой тулсан одоо асуудлууд байгаа нь тодорхой. За хэдийгээр Трамп бол одоо Ираны дайнд Хятадын тусламж одоо хэрэггүй гэж удаадаалан мэдэгдэж ярьж байгаа боловч Хормузын хоолойг одоо дайнаас өмнөх хэмжээнд чөлөөтэй болгох асуудлыг ч одоо уулзалтын үед ярьсан гэдэг нь тодорхой байна. За Хятад улс бол Ираны одоо газрын тосны одоо 80%-ийг дангаараа худалдан авдаг ийм улс орн. За тиймээс Хятад улсын хувьд Хормузын хоолойг одоо буцаан сэргээхэд шууд нөлөөлж чадах гол улс мөн гэж одоо хаана үзэж байгаамаа. За ямар ч тач Америкийн тал Тайваны асуудлаар харин одоо Хятадууд бол одоо Ираны асуудлаар албан ёсны хэмжээнд явна нэгэн мэдээлэл хийхээс татгалзаж цааргалсан байдалтай байна. Энэ мэдээж яаж ч одсон одоо нэг ажлын хүрээнд яг тохиролцох одоо асуудал биш гэдэг нь ч бас тодорхой байнамаа. За мөн Трампыг дагалдаж Америкийн эзэн улсын одоо 16 орчим одоо томоохон компани захирлууд Хятад улсад айлчилж байгаа. За эдгээрт бол Apple, Tesla, Nvidia зэрэг одоо дэлхийн томоохон компаниудын захирлууд бол багтаж байна. За энэ мэдээж эдгээр компаниудын одоо бараа бүтээгдэхүүний Хятад улс дахь борлуулалтыг нэмэгдүүлэх зах зээлийн илүү таатай нөхцөл олж авах. За нөгөөтэйгүүр бол одоо Хятадын AI зах зээлд Америкийн томоохон компаниудын одоо сонирхол өсөж байгаа толгойтой гэсэн ийм тайлбар бол явж байна. За учир нь Хятадын AI зах зээл бол одоо 600 орчим сая хэрэглэгчтэй гэсэн тооцоо байна. Тиймээс энэ авраг том зах зээлийн одоо мөрөөр дэлхийн технологийн акулууд ийхүү одоо эрчимтэй сонирхол илэрхийлж байгаа гэсэн тамд тайлбарлах байнамаа. За ийхүү айшлалын нэгд өдрийн сонин хуваалцахад ийм байна. Өнөөдөр айшлалын 2 дахь өдөр одоо болох гэж байна. За мөн өнөөдөр шинэ Вашингтон дэсийн одын цагаар орооны 9 цагаас Fox News-ээр за Трампын одоо Бээжингээс хийсэн одоо ярилцлага гарах гэж байна. Тиймээс цаашдаа энэ мэтэр одоо уулзалтын эргэн тойронд болж байгаа үйл явдлуудын нарийн ширээ мэдээлэлүүд олон нийтэд тодорхой болохоор байна.
За та бүхэнд Бүргаргийн тооч мэдээг хүргэлээ. Анхаалаа хандуулсан үзэгч та бүхэндээ маш их баярлалаа. Дараагийн мэдээгээр удахгүй уулзъя.